Манай нэг хамаатан ингээд YouTube ажилладаг мэддэг байхгүй юу? Та нар ингээд random voice те. Нэг худлаа ингээд тавилттай зодолддог те. Тийм бичлэг хийдэг мэддэг. Тэгэхээр надад нэг юм өгсөн. Иймэрхүү юм. Тэгээд тэр ч надаа яг их ч л ах л та. Гэхдээ би зүгээр тэр ахыг эмэгтэй гэж харчихгүй зүгээр. Тэгээд энийг 100 sub хүрэнгүүт нь л онгойлгоорой гэсэн, одоо 100 sub хүрээд ер нь бол гайгүй болчиход байгаа. Дахиад нэг 62 ч юм уу 68 ч юм уу. Тиймэрхүү sub хэрэгтэй байгаа. Тийм учраас та нар sub аар бөмбөгдөөд те. Мама на sub аа гэд subscribe аа те маа гэд ингэ шидээд өгвөл те 100 sub хүрвэл энийг ингээд онгойлгоно. Тэгээд жоох одоохондоо гэртээ ялгачих да. Тэгээд тэгээ ер нь бол 40 sub хүрэнгүүт бас нэг юм хийн. Тэгээд ASMR ба инээдтэй бичлэг те. Бас 50 хувиар тэрийг хийн гэсэн үг. Ингээд 10 100 гэсэн үг. Ингээд 50 нь ASMR, энэ нь инээдтэй бичлэг. Тэ ер нь бол манай сүгийн бүх л бичлэг бараг инээдтэй болдог. Батж унаа те үхчихсэн хоёр мах гэж бичдэг. За тэгээч. За. Ямар ч 100 sub хүрэхийн төлөө зүтгэнэ. Bye.